빨리 미치고 있겠지. байна вэ? Гэх мэтэр. За одоо аваад ажилтаа болсон гэдэг. Ань дээр ямар нэг нэг удаа бас нэг сураад авчих. Бид тэр их дээд ирэх асуулын ажил хийх гэж. Би яаж надад нэг их чинь юм уу надад юм санаж байна. Таа. Тэ хараад ичих дээ. Ингэж юм зэрэг аваад таа. Өөрөө аваад нэг хэр. Хоёр бол яах вэ гэх. Thank you.